Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Би гинт байж байгаад яг энэ бичлэгийг хиймээр санагдаад хийгээд сууж байна л да. Ямар тухай бичлэг вэ гэхээр та нар гарчгийн дээрээс харсанчлан яг би одоо бол гарчгаас бодож олоогүй байна. Тэгээд ямарсан YouTube-ийн тухай ярина заяа. YouTube хийх нь ялангуяа начиг юм амжилтгүй ютубер байхын хэцүү зүйлүүдийг ярина. Одоохондоо яг нэг сайхан талуудын нэг сайн мэдрээгүй л энэ л да. Тийм болохоор сайхан юм ярьж чадахгүй нууцлаарай. Хөтөлбөр ютубер байхын хэцүүнүүдийн л ярив. Хамгийн эхлээд миний ярих юм бол YouTube эхэлжсэн үеэсээ эхэлж ярих нь зүг бах те. Хамгийн анх YouTube эхлээл одоогоос хэдэн жилийн өмнө та нар намайг эхэлсэн гэж бодож байна. Бараг 4 жилийн өмнө эхэлсэн. Тэгснэ одоо л дөнгөж 10k хүрсэн зэ. Нэрээ 10k болсон штэ. Та нартай зөндөө их баярлалаа. 4 жил нилээн зүтгэж учир зүгөө олохгүй байж тэр донд зөндөө бичлэг постлж зөндөө устгасан гэл яривал зөндөө юм байна. Хамгийн эхлээ YouTube эхлэхэд намайг хинж үздэггүй байлаа. Тэ нэг 100 хүн л үздэг. Тогтмол нэг 100, 117, 130 гээл те 500 хүмүүс үзчихвэл тэр чинь бүр бурхан амар их тоо шиг санагддаг байлаа штэ. Тийм байсан үеийг бодох юм бол одоо бас гайгүй заяа. Өөрийнхөө үзэлтүүдийг ингээ харахаар угаасаа YouTube руу тэлдэр штэ. Та нар ингээд 70%, 80% ингээд 60% нь те бурхан 60% нь саб дарахгүй үзэж ийн гэвэл тэр чинь амар бага байна. Над дээр бүр 90% байдаг гэж бодтоо. 90% нь subscribe дарахгүйгээр үздэг. Why вэ? Тэгтээ зүгээрээ би дараараа гэж гоохгүй заяа. Зүгээр би хэзээ нэг өдөр дартал нь юм хийж чадах байлгүй дээ. Нэг өдөр ингээл нэг бичлэг маань бүүн болох юм л би мэдгүй шүү дээ. Яг англи үг хэлэх гээд байна. Болий. Ингээ ихлээ хийхэд намайг хүн үздэггүй байсан. Дээрэс нь би өөрөө үндсэн ажилгүй үежээж YouTube хийгээд эхэлсэн. Тэгэл эннийхээ үр шимийг үзчих гээл хичээсэн тэр дундуур ажилд орж үзсэн. Зөндөө ажилд ороод зөндөө газар хөдөлмөрөөр шулуулсан. Тэгэл эргээл би энийгаа л хийх ёстой юм байна гэдэг дээр дахиад эргээ буудаг ийм үе надад асар хүнд үеуд надад зөндөө байсан заяа. Гэхдээ ойр орчныхан маань хүртэл хэлнэ. Болчихчи. Одоо ингээд миний ойр орчныхан зүгээр ингээд үнцэн ажиллаа хийгээл юу тийм бичлэг юу тийм санаа зовх юмгүй сайхан ингээд нормал урсгалаараа сайхан амьдарч байгаа штэ. Тэнгүүт би ингээд мөнгөгүй. Би ингээд боломжгүй. Тэнгүүт намайг тэгж яхаар зүгээр ажилд орооч. Орч ажлыг маш хурдан сурдаг нэр өөрийгөө одоо орчин үед бол өөрийгөө магтсан хүн жоох явдаг болчиход аа шүү. Тийм болохоор би өөрийгөө жоох магтчихъя. Бүх ажлыг ингээд гартаа оруулаад амар хийгээл сурчдаг. Тэнгүүт чи ингээл амар чадртай ээжэж яагаад ингээд ажил хийхгүй ингээл хизээч би юм биелхийн те хизээч биелхийн мэддэхгүй ингээ мөрөөдлийнхээ араас чи ингээ яваад байгаа юм шүү гээл зөндөө юм болж исэн. Тэгэл тэр болгонд найзуудтай гомдно, уйлна те намайг ойлгохгүй байна гэж бүр уур хүрнэ. Ингээл амар асуудал зөндөө байсан. Энэ бол энэ зүгээр ихний шат. Тэгэхээр хэрвээ чи YouTube хийх гэж байгаа бол юу агаарай. Үндсэн ажлынхаа хажуугаар YouTube-ээ эхлүүлээрэ гэдэг зүйлийг би хамгийн ихэнд өгнө. Гоё ингээ хажуугаар зөвлөгөө өгөх гоё юм байна тий. Уйлдуулаад. За окей. Хоёрдугаарт нь би ингээд болсон явдал ярьсантай холбоотой заяа. Болсон явдал ярьсан чинь хүмүүс амар сонирн байдаг заяа. Үнэхээр сонирн хүмүүс айгүйх байдаг. Өнөх ингээ миний өмнө ярьсан гэмт хэрэгүүдийн подкастууд байгаа штэ. Тэдрийг одоо юу гэдэг жишээ дуурайлаа ч юм уу ингээд байдаг хөөх. No, please би хизээш тэгж дуурайхгүй зэ. Яа тэгэл угасаал ингээд хүн болгонд байдаг яг ерөнхий зан тэнд гарч ирж байгаа байхгүй юу. Дээрээс нь гэмт хэрэг болгон дээр орчуулаа явахаар стил одоо тэгэл юу гэдэг чи стил тийм байгаа ингэж байгаа. Тэгэл одоо яг ингээд хэлэхээр санахгүй байна л да. Ингээд зөндөө ингээд үгнүүд яг тэр гэмт хэрэг дээр заавал тэр подкастн дээр заавал гарч ирдэг заяа. Тэрийг би ингээ хасаад ярьдаг гэхээр яагаад ч би ингээл орчуулгынхаа явцад тэр дотроо орцсон тэр хэрэг дотроо орцсон. Бүр ингээд туйлширсан байгаа учраас би тэр үгнүүдээр тэр чигээр нь ярьцдаг. Тэгэнгүүт тэрийг дуурайлаа, энийг дуурайлаа гэдэг зүйл bullshit.
тэрийг сонсдог хүмүүс, хов жив сонсдог хүмүүс, скандал тэдрийг сонсдог хүмүүс, тэгэл мэдээлэл сонсдог хүмүүс, эвгүй аимшигын юмнууд үздэг сонсдог хүмүүс гэд яг нэг юм бүлэг хэсэг одоо энэ чинь нөгөө нэг хоёр хүний тухай яриаггүй штэ хэдүүлээ нэг чинь ингээд нэг 2 сая хүний тухай ярьж байгаа шүү. Тэгэхээр тэр хүмүүс чинь ингээд яг ингээд хуваагдсан байгаа хгүй нэг YouTube-ийн яг энэ одоо сэдвүүд байгаа штэ тий энэ миний саяны хэлсэн сэдвүүд дээр ингээд хуваарлагдсан байгаа. Тэгэхээр би энд ганцаархнаа энэ заяа. Одоо тэр хин шиг ганцаархнаа, золбоо ганцаархнаа. Тэгээ Musicolic Girl ганцаархнаа тэр ануу тий. Тэгэл Ruby ганцаархнаа ингээд сууж байгаа. Тэгэнгүүт тэр хэдэн зуун мянган хүнд тэр болгон хүн бүрт нь яг ингээд тааруулж контент хийн гэвэл уучлаарай бид нар чинь солиорчт юм аа гэдэг мэдрэл мото болчт юм аа гэдэг. Тийм болохоор өөртөө таалагддаг хүнээ өөртөө чинь өөрийг чинь тарих толгоо арай зөөлөг хүлээж авч байгаа хүнээ очиад сонс. Тэггүй энэ чи тэрнээс тийм дор байна. Тэр бест чи мя гэлтэй энэ минь чинь үнэхээр come on бити энэ тэнэг байгаа чи. Би яад Монгол кино урлаг ингээд одоо л дөнгөж ингээд жоохон хөгжиг шат руугаа. Тэгтэл нэг юм утга санаа тэр зураглал тэр киноны одоо үзүүлж байгаа дүрстэй юмнууд нэг л юм. Яхад дутуу юм шиг санагдаад идэм бол гэж би боддог гэсэн чинь энэ үзэгчдээс олсон заяа. Монголчууд үнэхээр аимшигтай хил амтай арт түмэн. Боже мой. Үнэхээр зарагч заяа бүр юм зарагч бүр юм ясны хүнтэй ингэж алалц одоо юу гэдэг одоо монголчуудын тамийн тогооны үлгэр гэдэг шиг те ингээд одоо нийгэм гэхдээ нилээд нөгөө талдаа бас жоохон гарч ийн л та ирээдүйд айгүй гоё болох бах манай монголчууд яагаад гадны улсуудад те ингээд би өчтөрний солонгос кино үзлээ л те Escape гэд та нар үзсэн үү Univision дээр орсон мэлээ тэр Escape дээр тэр залуу тэр кинон дээр нэг зураглал гарсан юм аа. Яг яар гэсэн чи тэрийг мартчихдаг гинэ. Та нарыг ийм мартамхаа болсон уу? Би нэг ковид вакцин л чихээ суугаад. Яарсан нэг тийм сонин манай монголчууд энийг яач хүлээж авах байсан бол гэж би бодсон надад тийм сцен гарсаахгүй юу? Тэнгүүд тэнд нийгмийнх нь одоо юу гэдэг нийгмийнх нь сэтгэл зүй, ард түмнийх нь боловсрал мэдлэг дээрээс нь альва зүйлд ингээд нэг те нэнийгээ ингэж чангаасан биш те юм түлхсэн хөөргсөн тийм найз нөхөрлөлийн холбоо хань ижлийн хайр гэр бүлийнхэн гэл нэг нэгийг дээш нь түлхсэн дэмжсэн тийм зүйл угаасаа урагшилтын байна гэдгийг би энэ YouTube-ыг өнөөдөр хүртэл хийхдээ би ойлгосон. Бүр YouTube дээрээ бурхан минь хэлдвэр бол хэлдэг. Окей, би тэрийг одоо гэдэг цэвэр шүмжлэлийг бол би өстой яг хүлээж авдаг. Шүмжилж байгаа нэртэй доромжлоод идэг хгүй юу? Тэрэн дээр би бол яг хариуг нь өгдөг заяа. Би зүгээр олж агаад бараг те гэмээр юмнууд надад гарч ирэх үе байдаг заяа. Одоо юу гэдэг би өөрөө хүн штэ. Би энд нэг робот суучаад эсвэл AI-аар бүтээгдсэн хүн та нарын ямар над руу хандж байгаа тэр муухай сөрөг зүйл тэр муухай болгонд би ямар ч реакшн үзүүлэхгүйгээр надад тэр чинь хүнд тусахгүй. Яг тэгвэл би нөгөө робот AI-ийн бүтээсэн Google-тэй юм чинь надад ингээд тусахгүйгээр одоо юу гэдэг байхгүй байгаа ш та би чи хүн юм чинь тэр болгоны чинь би үзэж байгаа харж байгаа. Дээрэс нь би амьдарч гин те өдөр тутамдаа би цаг минут секундээр амьдарч гин. Тэгэхэд надад муу өдөр гэж байгаа, надад гоё өдөр гэж байгаа. Тэнгүү та нар миний амар хэцүү бүр ингээд фильтрцэн өдөр надад тэр амар комент ороод ирэнгүүт гээ бараг ингээд нэр үнэхээр хүмүүс оддуудыг би яагаад сэтгэл готролд ороод би яагаад тэгэд идэг гэдгийг би ийм жижигхэн юм дээрээс л ойлгосон заяа. Би бол юу ч үзээгүй байгаа штэ тэр хүмүүсийн хажууд бурхан минь дэлхийн одын хажууд би Монголд одч биш. Заяа зүгээр л нэг жижигхэн бичлэг хийдэг нэг жижигхэн охин ийм жохон юм дээр хүртэл ингээд сэтгэлээр унаад би ёй би уг нь өөрийгөө голдгоо заяа. Үгүй голдгооч байх тий нөгөө ингээ магтдаггүй өөрийгөө зүгээр ингээд юу гэдэг би амар болж जैन те би лаг байна би мундаг байна гэдгүү би дандаа одоо би энэс илүү яаж сайжруулах вэ гэж дандаа ингэж төвлөрч тэрэнгүү та нарыг хэлсэн хэлээгүй би өөрийгөө заавал би ингээд байн голж идэг байн би өөртөө надад өөртөө итгэлгүй өөрийгөө чамладаг те ийм талууд надад угаасаа байж л байгаа штэ тэгэнгүүт заавал тэргэж намайг хилээл элдв янзаар ярих ингээд доромжлох шаардлага байд юм уу гэд би асуумаар идэх байхгүй юу. Тэ би ч гэсэн амьдралдаа стресстэй би амьдралдаа бас надад миний уур хүрсэн зүйлүүд байдаг. Тэгэнгүүт
Хүмүүс болохоор юу яагаад гэдэг вэ? Надад энэ чат ирээд байгаа байхгүй. Тэгээ яг тэрийг уншчлаа сая. За илгээ юм. За sorry. Тэнгүүд би өөрөө тэр сэтгэл хөдлөлөөрөө би өөр хин нэгнийг би комментоор би юмыг хийж байгаа юмыг би мяалтгүй. Би зөв хүний харилцаа хандлаган дээр л би юм коммент бичдэг. Тэрнээс би зүгээр байгаа байдлаар нь ч юм уу те нөгөө шүүмжилж байгаа нэртэй би доромжилдаг ч юм уу тэг огт би өөрийнхөө асуудлыг өөрийнхөө стрессийг өөрийнхөө зовлонг би бусдад ерөөсөө нялзаадаггүй. Дөрөвдөх нь Монголоос контент хийн, Монголоос контент бүтээгч байна ч юм уу те ютубер байна гэдэг бол нэрээ үнэхээр алаан шүү заяа. Гадаадад байдаг хүмүүс ч гэсэндээ өөрөөсөө хэмжээнд амар асуудал байдаг те. Тэгэл үнэхээр контент хийхийг хүссэн учраас хийж байгаа байх. Монголоос хийхийн хэцүүг нь би одоо та нарт хэлье. 5-4 юм шүү заяа. Мөнгө авдаггүй. YouTube-с цалингаа авч чаддаггүй. Би 4 жил болоход 4 жил би нэг төгрөг аваагүй хийж байгаа бичлэгээ. Тэгэхдээ би үнэхээр энэ зүйлийг хийх дуртай, энэ зүйлээс би кап авдаг, энэ зүйл миний ажил болсон заяа. Одоо бүр яа энэ зүйл миний ажил гэж бодоход надад аим гоё байдаг. Ер нь энэ контент хийдэг, YouTube-ийн бичлэг хийдэг, одоо контент бичлэгийн цааш юм тий. Бичлэг хийдэг эдгээр хүмүүсийнхаа одоо рекламыг тэ YouTube-с тавьдаг рекламыг гадаадаас үзэж байгаа бол гүйлэхгүй үзэх хэрэгтэй гэж яриад байдаг те. Энэ бол зөв шүү. Энэ бол үнэхээр nice. Тэнгүүтээ хоёрт нь Монгол ютубердээ өгсөн тэр Монголын компаниудын зар сурчлагаанууд шүү дээ тий. Одоо битмит одоо хэрэггүй угаасаа тэр мэрийг одоо рекламд нь гэдэг айгу хэцүү байхгүй юу? Болохгүй байхгүй тий. Тэр угаасаа хор уршиг та нар мэдчихэж байгаа. Би ч гэсэн тэрэн дээр байр суурь нэг байна. Монголоос өгж байгаа рекламнуудын ч гэсэндээ та нар гоё үзээд тэгээд таны амьдралд өдөр тутамд угаасаа хэрэгтэй л зүйлийг тэнд рекламдж байгаа штэ. Тэгэхээр тэр зүйлээ амьдралдаа нэг удаа дэмжиж тэр байгууллага тэр компани тэ өөрөө чинь туртай ютубертэй хамтарсан байгаа бол гоё дэмжиж орлого оруулах хэрэгтэй гэж би хувийн зүгээсээ бас хүсэж байна. YouTube хийх юм бас 5 дахь нь та нарыг ойлгоосоо гэж хүсэж байгаа зүйл нь гэх юм уу? Одоо юу гэдэг гадаадаас контент хийж байгаа ютуберүүд тухайн орчинд нь байгаа хилээ сайжруулсан, дуудлага нь ч гэсэн цэвэрхэн болсон те. Одоо миний хувьд болохоор би Монголд байдаг. Дээрээс нь би монгол хэлээрээ контентоо хийж байгаа тийм үү. Тэгээд ингээд гадаад үг хэллэг жишээ нь одоо Мексикийн гэмт хэргийг ярьж байхдаа тэр хүмүүсийнх нь нэрийг хэлэхэд хүртэл надад ингээд гэмээр үеинүүд надад зөндөө байдаг заяа. Тэгээд ингээд угаасаа л нөгөө одоо үгүй хятадууд хүртэл нэг аялгаар одоо англиар ярихтаа нэг сонин хятад аялахтаа ярина, солонгосчууд нэг ярихтаа нэг сонин нэг давсгүй хоол шиг ярьдэн штэ тий. Тэгэл Монголд ч гэсэндээ монголчууд нэг юм хатуу Монгол үсгнүүд дуудлагч угаасаа юм хатуу штэ. Тэгэхээр яг тэр хатуу чигээр нь оруулаад гэтээ харин монголчууд таа очиж гайгүй ярьдаг заяа. Гэтэл би ингээ Монгол аялахтаа англи үг хэрэгжилж байгаа. Тэгэнгүүт намайг хэллэг мэдлэгээ сайжруулаач гинэ. Мөнгөний өгчгөө би гадаад очиод амьдраад тэнд нь сурчий гэж хэлмээр үе надад байдаг заяа. Хамгийн хэцүү нь ингээд хэлний дуудлагын ч юм уу те аль болох би уг нь 10 жилдээ манай багш нар намайг амар хэлний авьяастай гэдэг байсан байхгүй юу. Тэнгүүд яг үнэндээ ингээд нэг тийм амар сайн биш. Яг миний өдөр тутмын амьдрал яг гадаад хэл дээр явдггүй учраас дуудлага мань сайжрах нөхцөл нэгдүгээр байхгүй. Хоёрдугаарт би яг хуу сонсоод ойлгох чадвар гайгүй ч гэсэн нөгөө яг ярих болохоор би ингээд байдаг заяа. Тийм болохоор би тэрнээсээ ичээд гадаад үг хэллэгэн дээр жоохон болгоомжтой, жоохон сэрэмжтэй байдаг. Тэгэхээр та нар маань бас болж өгвөл монгол хүнийхээ контентыг үзэж байхдаа зайлшгүй зарим гинт хэрэг дээр тэр гадаад үгийг хэлхээс өөр аргагүй нөхцөл байдал гарч ирдэ шүү. Тэгээж хэлэхээр чадахгүй ээжиж мэжиж гэж хэлхээс өмнө монгол хүн штэ гэж бодох хэрэгтэй бас те. Та нараа өөрсдөө бас хийвэл яг контент хийгээд үзэх юм бол яг өөртөө ойлгох бах. Тийм болохоор хүний оронд яг өөрийгөө тавьж бодож үзээд тэгээд бичиж байгаа зүйлээ бодож байгаа бичиж байгаараа гэж хэлэх гэсэн юм аа. Миний хэлэх гэсэн зүйлсүүд одоо эдгээр байла. Тэгээд дараагийн иймэрхүү одоо ингээ юу гэдэг ер нь ингээд нэг сэдвүүд барьж аваад би өөрийнхөө өнцгөөр тэ Монголынхоо амьдрал тулгуурлаж Монгол хөрсөндөө буулгаад одоо миний харах өнцөг ч гэсэн ингээд та нараас шал өөр л байгаа штэ. Та нар ч гэсэн ингээд үзэгчд маань ч гэсэн ингээд хоорондоо бүгд өөр өөр үзэл бодолтой.
одоо амьдралыг арай өөр туулсан ч юм уу те. Би ч гэсэн шал өөр амьдралаар явсан ч юм ингээд байгаа. Тийм учраас би гоё нэг сэдв барьж аваад болсон явдлын дугаарынхаа хажуугаар бас гоё ярьжий гэж бодлоо. Яг ямар хүн юм бэ гэдэг дотоод хүний минь та нар маань мэдэхгүй байгаах. Тийм биз дээ. Би ерөөсөө тэгж баг ярьдаггүй. Өөрийнх нь тухай бол ялангуяа ер нь ярьдаггүй. Тэгээд ингээ гоё амьдралдаа туулсан, ойлгосон, мэдсэн, сурсан те тэдгээр зүйлсүүдээ ер нь манай эргэн тойрныхан ингээ бүгд хэлэн заяа. Маш их хүнтэй хуваалцдаг, хүнтэй ярилцдаг, хүнд ингээд сэтгэлийн доошоо олоод те бүр ингээ шалгаар нэг сэтгэл зүйтэй болсон багт нь би ярилцаад амар гоё болдог ч юм уу ингээд миний эргэн тойрны хүмүүс надад ингээд бүх юм ярих хайгуу дуртай байдаг. Тийм болохоор ч тэр юм уу би ингээд ийм сэдвүүдээр бас өөрийнхөө нэг онцлог юм байна да гэж харсан учраас харнаас л ойлгосон. Тэрийг мэддгүү лээсэн. Тэгээд тэр талаараа гоё нэг сэдвнүүд барьж аваад ярил гэж боддог хгүй. Би өөрөө бас ингээд ютуберуудыг үзэнгүүт тасын харилцааны тал дээр, найз нөхдийн харилцааны тал дээр ингээд сонсоол ангууд ингээд амар Монголын амьдралаас арай хол юм уу да гэмээр зүйлсүүдийг айгүйх яриад байгаа юм шиг надад санагддаг учраас тэгж ярьжий гэж бодсон сая. Жинхэнэ би бол яг нэг иймэрхүү л харизматай хүн байдий. Тэгээд та нар сонирхож байвал ямар сэдмээр ярилцмаар байна. Сэтгэлээ уудлаа Сэтгэлээ уудлаа гэж нэрлэх үү? Оо, энэ гоё нэр юм шүү. Сэтгэлээ уудлаад гоё хэдүүлээ гоё ярилцъя гэж бодож байна. Та нар ямар сэдв сонгомоор байна? Тэгээд доор бичээрэй. Олонхын саналыг авсан сэдвийг би барьж аваад энэний дараа crime дугаар орно. Тэгээ crime дугаар маргааш орой орно заяа. Yes. Уг нь ингээд ийм сэдвэр ярих юм бол би өдөр алгасахгүй оруулсан ч чадна. Өдөр болгон нэг шинэ бичлэг оруулсан ч чадна. Тэгэхээр лайк дараарай. За энэ бичлэг таалагдсан лайк дараад комент үлдээгээд тэгээд хэдүүлээ гоё ярилцъя. Миний бичлэгэн дээрээс та нарыг маань бас хэдгийг хүсэн зүйлсээ маань гоё зөв өнцгөөс зөв хараад тэгээ авах гэх ухаанаар хандаж ойлгоорой гэж хэлэх байна. Bye.